Ертөнцөөр минь хайлгаа зугаалan. Цолон шиврэх бараа бидний нарган. Гомдож байгаа юм уу? Муу чинь. Яашин муухай газар авчихсан зургийг. Hey guys, энэ өдрийнхөө vlog тавтай морил. Тэгэхээр Заяа бит хоёр өнөөдөр амар өнгөлөг хувцастай нараа. Ягаа улбаршаар wow. Тэгээ Заяагийн бүх хувцсууд болохоор нөгөө спичийг асахаар буцаад ойж гэрэлтдэг хувцас байгаа. Ой, зураг авахлаа. Тийм, Заяагийн авахсан зураг энд байна. Миний авахсан зураг энд байна. Тэгээд бит хоёр нэрээ сонноос би DC-д байж байгаа Нью-Йорк руу буцаад ирсэн байгаа. Тэгээ одоо бит хоёр энд 3-7 хоногийн турш вебинар дээр ажиллах болно. Вебсайтн дээр ажиллана гэсэн үг. Тэгээд одоо хэд ажиллаж байгаа вэ? Chick-fil-A. Тэрийн от амар дуртай Christian team fast food газар байдаг. Chick-fil-A гэдэг амар алдартай. Олох нь амар өндөр. Хэдийг олдох нь хэлчих арай. Аа. Үгүй. Монголд салбарын нийлгүүл хийх хүсвэл лайк. Амар гоё амттай. Та нар надад харал ээ заяа. Яг хоо амтыг мэдрэхгүй ч гэсэн харахад сайн. Йоо. 9 сарын 11-нд болсон үйл явдлын дараа тэр суурин дээр нь баригдсан. Бас нэг өндөр байшин. Яг бид хоёрын урд байна. За тэгэхээр бид Chick-fil-A гэдэг газар ирчлээ. Тэгээд энэ болохоор fast food restaurant. Хүүхэн хар хувцастай заяа. Бид хоёр л ганцаарх юм байна. Аа. Гоё яригдчих минь. Аа, хүмүүсийн захиалга авч байгаа юм дараа. Би нэг амар брэнд эднэр гэдэггүй. Fendi биш байгаа сте. Z гэсэн юм аа. Хоёрын тоо юм шүү. Хоёрын тоо. Тийм. Fendi чинь болохоор ингээ F үсгтэй. Надад л амар үнэтэй цүнхч байхгүй, амар үнэтэй гуталч байхгүй. Би зүгээр л амар ингээд амар гоё өнгөлөг. Аа, та нар нэрээ Instagram дээр нэг RX Can гэдэг Recon гэж дууддаг баха. Нэг rapper эмэгтэйг мэдэх үү? No, I ain't make it. I ain't well known. If they want another me, they gon' need to make a clone. Think I got. We ain't worried about your man, see in rotation, you sicker. And I ain't cuffing no bit, cause I'll be damned if you with her. I see my first little baby, had me sprung on the daily. I put him beef for myself. They started moving real shaky. Now I gotta move cautious, cause now I gotta move safely. But what? Тэр дандаа юм durag өмсдөг байхгүй юу? Тэрний durag авдаг газраас энийг авсан шүү дээ. Би энд Instagram-ыг оруулчих. За та бас ороод durag авахаар даваар амар гоё. Над руу бас амар 3 durag авч байгаа. 2019 онд угаасаа амар олон залуучууд durag өмсөж байгаа. Тэгэхээр өмнөх жилүүдэд ингээд юу модонд орж исэн те. Шинжлэгдээд явж явах хэрэгтэй бид нар. Би яагаад бас durag өмсмөр санагдсан. Сая Instagram ингээд гүйлгээ яваад ирсэн чинь 2016 онд ч үгүй ингээд Kylie Jenner юм durag өмсдөг юм. Амар cool санагдав. Юу Nike хийдэг дээр чинь durag тэр өмссөн шүү дээ. Нэг үү. Яа. Тэр эмэгтэй хүн durag-тай ямар харагдсан бэ? Окей, ямар ч үсэн ийм их очиртай газар тэгээд хүмүүс ингээд захиалга авчдаг энэ чинээс. Тэнд харах юм болно шүү дээ. Амар олон хүмүүс үсээ шүлжсэн байгаа. Амар олон залуучууд durag-тай байгаа. Харж байна уу? See, би хэлээд. Hey, durag 2019. Ямар ч үсэн бид хоёр хоол авцсан. Тэгээс залбираад идэт. Chick-fil-A болохоор Christian байгууллага. Амар гоё амттай. Тэгээ нэг гоё юм нь юу гэж 3 сарын 22-нд Заяа очихгүй гэтээ миний очих гэж байгаа тэр Sacramento-гийн уулзалтан дээр бид нэр Chick-fil-A-гийн захиралтай нь уулзсан. Оо. Зяг тэгэхээр бид хоёр түрүүн сая нэг иймэрхүү зурагнууд авсан. Миний гар цагарсан байгаа шүү. Sorry би унгаацсан. Тэг ямар ч байсан аль зургийг нь тавьж болох нь янзалж болох нь харъя. Тэгээ. Sorry, бид хоёрт хүл байхгүй учраас шалан дээр тавьчлаа. Гэтэ авсан зургнуудыг хараа. Арай өнгөлөг үү? Өстө гоё гоё. Заяа энд бүр атаарх чинь. Яг тэгэхээр заяахыг бид амар харахгүй газар авцсан. Гой газар агуулмаар юм. Хараа заяа ийм улбар шар заяа. Би ийм улбар шар дээрээсээ дахиад ийм улбар шар. Тэг хараа. Оо улбар шар хаана. Тэгэхээр World Trade Center ийм байна. Хартаа ийм минимал. Bye bye. Гомдож байгаа юм уу? Муу чи. Яашин муухай газар авчихсан зургийг. Харамгүй газар авчихсан. За яа ингэж эрхэлдэг шүү манайхан. Таалагдж байгаа бол лайк. Тэр grocery shopping хийж гин. Тэгээд гой ногоонууд авч гин, мах авч гин. Тэгээ өнөөдөр гой салаттай curry chicken хийж идэх юм уу гэж бодоод. Яхаа. Бараг саяны thumbnail юу шүү. Энэ помидорноос том хоёрыг авч. Гоёг аваарай. Ингэж гоё гэж шалгах юм уу? Кинон дээр ингэж үзсэн. Тийм. Мэдгүй. За бид хоёр иймэрхүү нэг мах, томбо, зарим гүндэг, тэгээд гоё ундаа мундаа, curry sauce. Өөр юу хэрэгтэй лээ. За за бид хоёр болцсон. Явж юмаа бичлээ. За. Би кофегаа уугаал, төгөө миний зарц хийгээл. Төгөө угаасаа өдөр алга миний ингээл бүх юм барьж өгөөл, бүх юм ингээл явчих тийм үү. Гэртээ мөнгө олж ирнэ. Grocery shopping дээр хамаг юмаа чирнэ. Гэр орноо цэвэрлэн. Гэр орноо хувц унраа угаан. Зөвхөн эргэлүүлэн, видеогоо янзлан. За би юу ч хийдгүй юм шиг сонсогдоод байна шүү. За. Хичээлдээ сурна. Хичээлдээ сурна, хувцаа угаана, гэрээ янзлана, хоол хийж өгнө. Тийм бид хоёр тийм хувц ажлууд айгүй гоё хуваагаад хийгээл амьдарч байна да. Зүгээр шүү дээ. Мөнгө олж байгаа юм чинь тэгээд мөнгө хэрэгтэй шүү дээ. Гайгүй шүү дээ. Олдсон шүү дээ. Олж чадсан шүү дээ. За. Мөнгийг ерөөсөө бити хадгалах гэж байгаа шүү дээ. Бидний аав ээж бол бидэрт хадгалахыг заадаг байгаа байхгүй юу? А харин чи мөнгөтэй болохын тулд мөнгийг чи буцаж гаргаж сурах хэрэгтэй. За бид хоёр юу ч гэсэн нэг 3-4 хоног идэх хүнсээ авцсан. Тэгээ өнөөдөр орой айгуу гой хоол хийж иднэ. Oh, hi buddy. Баярлалаа. Чиний амьдрал руу орж ирж чамайг гэрэлтүүлсэн дөө. Аха. Нэр нэг хүн миний нэг влогон дээр коммент хийсэн чинь төөгөөг харахаар эрэгтэй хүний төшиг тулгуур тусламж ямар их хэрэгтэй гэдгийг ойлгож байна. Миний харин нэрээ хайртай амар их юм хийж өгдөө шүү дээ. Видео янзалж өгнө, зураг авч өгнө, мөнгө олж өгнө. Тэгээ одоо ингээ юмнууд өргөж өгнө, grocery цуглуулж өгнө. Миний хайрт хийдгүй юм гэж байна уу? За за за. Тийм гоё эрэгтэйчүүд маань эмэгтэй хүмүүстэйгээ ингээ гоё ажлаа бас хуваагаад хийж байгаарэ. Гэрийн ажил гэхээр л эмэгтэй хүн нь ганцаараа хийдэг байх ёсгүй гэж одоо бол бодож байгаа штэ. Тэгэж харин package нууд аваад. I have packages for 29.03. Та нар миний ингээ баахан юм аваад идэг влогуудыг санаж байна. Одоо ч гэсэн авсаар л байгаа. Зүгээр бичихгүй л байгаа. Би уулын бүжгэлсээр л байгаа. Бичихгүй л байгаа болохоос. Тийм шүү. Нэг л package байсан бэ. За бид тэр гэртээ орлоо.